Улав ч өгсөөрэй энүүгээр нэг шавхаа идсэн байх юм аа. Арай дэндүү юм аа. Энэ эцэг эхчүүд одоо хүүхдээ загтаа ирээд авчиж болдоггүй юм байх даа. Бид нарыг одоо ардаа амьдралгүй амьтад гэж боддог юм байх даа. За, өнөөдөр чи одоо хичнээн. Хоо, сайн байна уу? Сайн байна уу? Чи хэдэн цагт ирж байна өө? Харин тийм ээ. Гадуур бөглөж явсаар байгаад оройтчлаа. Та нар одоо өөр хүүхдээ загтан ирээд авчичээ л да, ямар сонин юм бэ? За, уучлаарай, чи ороод авчи. Оо оо ой, Улавчаа. Наа чи хүүхдийн байгууллага шүү дээ та нар одоо. Өө, нэрээ тийш шүү дээ. Мэ. Хэд билээ? 200. 200. Тий. За, задгаа мөнгө чи юу лээ? Оо, энд нэг 100 байна. Мэ, тэгвэл нэгийг ав. Нэгийг аваа. Тийм ээ. Тэгээ нэгээр чи ихчээ яаж хүүхдээ авах юм бэ? Яаж авдаг гэсэн чи өөрөө мэдээ. Зөө зөө, одоо ингээл явах болоо юм бэ. Яна хүн амьтан хараад энэ ямар горооцсон эцэг вэ гэж бодох вэ? За, ингээд ороод гэс авчи. За, хэд болчих вэ? 1 2 3 4. Аль нааш гараад ирдэ миний хөө? Аль нааш? Үгүй. Энэ одоо ихчээ манай хүүхдийн нүүрэн дээр нь юу ч юм маажаа идсэн байж тээ, хараа. Яасан гэнэ? Биш, арай дэндүү маажаа идсэн байж тээ, харал та. Оо, чи ямар аймаар маажаа вэ? Харин тий, чи одоо хумсны сорио барилахгүй шүү дээ. Багш нар хаана байгаа юм? Алга уу? Байхгүй шүү дээ чи. Оо, ямар сонин юм бэ? Ангидаа хэдүүлэхээр тоглоод байж шүү дээ чи. Оо, за яах вэ? Хүүхдүүд болсон хоорондоо ноцолдож зодолдох юм байж шүү дээ миний дөө. Юу гэсэн үг юм бэ чи? Хүмүүжлгүй айлын хүүхд хүний хүүхдийн нүрийг мааждаг байхгүй юу? За, хүмүүжлгүйсээ дахин явах вэ? Эд нар чи адилхан учраа мэдэхгүй нь ялах юм юугаа мэдэх юм бэ? Тэр ямар хамаатай багшд нь хэлээрэй мэдүү. За, би багшд нь хэлье. Заргаж ав ирчээ заргалдана гэж нэг хэлээрэй за юу. Хаашаа хүүхдээ хүмүүжүүлж чадахгүй миний хүмүү хүүг юу ч хөө маажаа ийцээ чи аав нь ч гар үрж үзээгүй байхад тийм ээ миний хүүг чи хэн гэдэг хүүхд маажсан? Бадмаа. Бадмаа. Бадмаа тэр. Юу чи охин хүүхдэд маажуулсан юм уу? Тий. Охидуудтай тоглодог юм уу миний хөө? А? Зүгээр за юу, аав нь ээж аавд нь хэлж байгаа адуу хариуцлага тооцоо за юу. Болохгүй бол ээж аавынхын нүрийг мааж наам за юу. За, хүлээгээ байж хариуг нь аав нь за. За, миний охин явах уу? За. Ой, бүсгүй. Наа танай охин чи манай хүүхдийн нүрийг юу ч хөө маажаа ийцэн байна хараа. Арай дэндүү мааж хумсны сорио барилахгүй шүү дээ. Үгүй, ямар аймаар болчихсон юм бэ? Үгүй, миний охин маажсан юм уу? Үгүй гэж чи. Маажсан болоод манай хүүхэд Бадмаа маажсан гэж хэлнэ үстэй аа. Та над хүүхдээ хүмүүжүүлж чадахгүй бол би бас алганы хамт төлүүлээд хүмүүжүүлээд өгч болно шүү. Ааш. Ёстой уучлаарай. Чи хүний хүүхдийн нүүр дээр ингэж маажаад байх Тийм ээ. Үгүй чи. Ариунаа мөн үү? Тийм байна. Сайн байна уу, Тямка? Ямар сонин юм бэ? Чи бид хоёр чи уулзалгүй их олон жил өнгөрчээ. Харин тийм ээ. 6 7 жил өнгөрсөн байна. Тийм байна. Хамгийн сүүлд чи бид хоёр чинь их сургуулийнхаа хонхны баярын зугаалган дээр л нэг таарсан шүү дээ. Чи их сайхан залуу болжээ. Нэг боловч та сайхан залуу гэж юу байх вэ те? Чи харин оюутан ахуй цагаас ерөөс өөрчлөгдөөгүй. Яг л гоё хүүхэн хэвээрээ л байна. Өө яана, баярлалаа. Тэгэлгүй яах вэ? Танай хүүхэд энэ цэцэрлэгт явдаг юм. Тийм, манай хүүхэд энд явдаг. Манай банд бас энэ цэцэрлэгт явдаг юм. Зүгээр агаад. Үгүй. Яач вэ? Бадмаа маажчлаа. Маажцаа. Ариуна. Аа? Сая танай охин манай хүүг дахиад маажчлаа. Харин тэглээ. Яана, ёстой уучлаарай манай охиныг би энэ сорвиныхын тос мосныхын мөнгө За яах вэ? Заавал сорь. Заавал сорвины тос инээ тэрэ гээд яах вэ те? Хүүхдүүд болсон хой нэг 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 маажих цохих тохиолдол байлгүй л яах вэ те? Үгүй. Энэ манай охин ерөөсө болдоггүй. Гүү охин хүүхэд юу гэж болохгүй байх вэ? Манай банд энэ манай энэ өөрөөсөө болж байгаа мó ховчин чи юу чи. Манай энэ өөрөөсөө болж байгаа юу? Угаа дугаа. Манай энэ өөрөөсөө болж байгаа угаасаа хүүхдэд тоглож чаддаггүй байхгүй. Айгүй тоглоом нь булаа зугтааж байгаа тэгээ маажуулж байгаа. Хогчнээ хогчин. Угаа гэдэг цаашаа гэж. Зүгээр манай дандаа ингээ газар тэрийг ээвчдэг. Чи босооч чи ойлгоод тэр би чи. Аав нь гоё эгчтэй уулзах газар тэрийг ээвчих хаашаа. А увц ундрын чи би л угаан штэ хаашаа би чи. Хүү. Газар тэгэл тэрийг ээвчдэг. Та хоёр чинь хоёулахнаа амьдардаг юм уу? Аа? Яаж мэдсэн? Үгүй харин би сая чиний ярианаас тэгж ойлголоо. Үгүй яах вэ те? Найз нь мó хүүгээ хүн болгочих гол. Өдөр шөнөгүй эрвийх дэрвийхээрээ зүтгээл. Тэгээд өнөөдөр хүүгээ авах гээд ирсэн харин хазар дээр нь маажчиж. Харин Тэгээд би одоо хэн маажсан бол доо гэсэн танай охин маажчиж. Харин тийм ээ. Зүгээр ээ манай зодуудаас сурцсан зүгээр. Манай энэ угаасаа надтай ноцтой зодолдоод байж тийг нааш. Дугаараа дугаараа зүгээр. Манай зодууд даа нөө зүгээр ингээд байж тийг юм дээ. Юу, Тамка. Ээж нь яасан юм бол? Аа? Өө Яана, би буруу зүйл асуусан уу? Өө зүгээрээ зүгээр. Өө яах вэ тэгэл хүний амьдрал болсон хойно. Тийм ээ? Цогтоо минийхөө. Ээж. Хүй. Хүүе, Яана ямар аймар маажаа идсэн юм бэ? Бүр улааны лоолгоо идсэн биш үү миний хүүг ивэдэ чааваас та хараа хана багштай нь уулзсан уу? Энэ найз хүүхдийнх нь эцэг эхтэй уулзсан уу? Зөрүүлээ маажаа ичмээр санагдсан. Яах вэ? Маажаад яах юм, маажаад яах ёо ёо ёо. Багштай дараа нь уулзчихгүй дараа хүүхдээ зодоон зааж өгөхгүй юу чи? Би аль нааш Өө тэр яараа. Дандаа зодуулаад явдаг хүүхдээ зодоон зааж өгөхгүй юу чи? Хөөе. Олон жилийн дараа их санамсаргүй таарлаа. Харин тэглээ. Тэгж яагаад явандаа таарах байлгүй те. Тех баха. Баяртай. Баяртай Тамка. Йоо, ямар балай юм бэ? Миний охин чи яах ч хүүхд маажиж байгаа юм? Ахиж хүүхд маажиж болохгүй шүү заяа. Ялангуяа энэ ахынхаа хүүхдийг маажиж болох. Үүй үүй чи одоо ямар сонин хүүхэн бэ? Улавчгүй орчихсон юм уу? Өө зүгээр одоо би гарах гэж байна. Өө чиний гарах гэж ямар хамаатай улавч аваад ороход яадیں۔ Уучлаарай та өөрөө байгаагүй шүү. Би байхгүй байсан ямар хамаатай. Улавчныхаа мөнгийг өгөхгүй юу? Өө за тэгээ тэгээ тэгээ. Хэд юм? 200 улавчгүй орсон торгуультайгаа 400. Оо бас уу? Тий. Аа за за. Ёстой уучлаарай. Үгүй хариулт мөнгө байхгүй шүү дээ яг юм дөө. Аа зүгээрээ эгч. Баярлалаа. Баярлалаа. Баяртай минийхөө. Өө гэдэг. За алив. Миний хорлоорой. Аль би ийшээ сууч. Наран солонго эгч ээ. Би танаас нэг юм гуйя. Аа. Манай ангийн охин ганцаар үлдчихэд байгаа байхгүй юу? Аав ээж нь ирж явна гэсэн эрхээр та өгөө явуулчих үү? Өө тэгье тэгье. Та манай нөхрийг мэдэн дээ. Цаадах чинь архи уугаад аав ээжид агсан тавиад бөө юм болоод байна. Аа ямар балаас чи тэгвэл тийшээ бушуухан яв хөөе. Санаа зоволтгүй ганц За баярлалаа. За би өгчин за. Ийм орой сайн аав ээж нь хайцчдیں хүүхдээ авахгүй. М? Ой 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 ой. Аа, юу вэ? Улавчаа авна шүү. Аа? Улавчаа авна маа. Улавчны үг алгаа ингээ очив. Үй энэ бол үгүй яаж нэ үүш. Үгүй. Наад анги чинь тарцсан ой. Тарцсан юм уу? Байхгүй багш нь явцсан юм чинь. Ямар их тарчих чи? Юу ямар их гэж өөрөө хэдэн цагт ирж байгаа мэдэж гин үү? Яач вэ? Та нар ч одоо хүүхд хүүхдээ цагт нь авч ил та. Ажил ихтэй байна да. Үгүй ердөө хүүхдээ цаг зав гаргаж та нар ганцаараа Чи манай хүүхд биш үү шүү дээ. Юу гэсэн үг тэ хэний хүүхдээ? Хэн мэддэг хэнийг би яаж мэдчих. Хэн мэдчихэд уртаа багшийн үйлдээс л хүүхэд шүү дээ. Тийм үү? Ёстой ээж мэж нь авчихсан юм ах тийм чи. За байж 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 байж. Аа баян нөхөө. Чи хүүг авчихсан юм уу цэцэрлэгээс нь? Аваагүй? Би авах гэж цэцэрлэг дээр ирсэн байна тий. За за за. Аваагүй гэж үү? Аваагүй аваагүй аваагүй. Гэхдээ танай хүүхэд биш үү? Биш байна энэ чинь. Танихгүй байгаа юм шүү дээ. Та битгий балай юм. Өөрийнхөө хүүхдийг танихгүй тэр тэр юм гэж үзсэн юм. Чи харваас эмэгтэй хүүхэд нь манайх чинь харваас эрэгтэй хүүхдүүд юм. Эрэгтэй? Тий хүү байхгүй юу? Чи харваас эмэгтэй хүүхэд байгаа үстэй. Ямар сони надад тэгээ охин л үлдээсэн шүү дээ. Байгаа нь одоо надад охин л биш дээ. Тэр манай хүү хайцсан байна та. Хүү хүү гэдэг дахиад одоо үгүй тэр хүүгээ чи би хаанаас гаргаж өгөх юм? Хүү юу хаанаас гаргаж өгөх юм? Би өнөө өглөө цэцэрлэгт нь оруулж өгч явсан үе. За надад байгаа нь авал ав болиуд боль. Юу гэж байгаа би чи авал ав болиуд боль гэж. Танай цэцэрлэгийн захиргаа гэж байна уу би очиж уулзсан дараа мар. Ой чи одоо хэдэн цагт ирчээд юу яриад байгаа юм? Тарчдаггүй яхад энэ одоо ямар өвчтэй юм бэ? Сайн байна уу та? Оо яах нь вэ? Уртаа багштай уулзах яа. Ой тарцсан яах гээд байгаа юм? Аа. Тарцсан. Тарцсан юм уу? Тий. Баларсан юм боллоо. Захирал харин хүүхэд аваад ирсэн чинь би андуураад өөр хүний хүүхэд аваа явчихээ. Өө тэгж тарна охин гэж гинүү? Харин тийм юм шиг байна. За миний охин яв. Та нар битгий ингэж бодлоо авчирч ил та. За за. Аав нь ирээд бөө өөр. Би тэр улавч авсан шүү дээ. За за за. Хөөе. Хүү чи ирчлээ. Аа? Хүү чи ирчлээ. Яасан бэ? Хүү солиод аваа явцсан байсан бэ. Оо солиотой юм чи сольж авах тийм. За яв. Яаваа бас. Үгүй бас биш байх шүү дээ. Хүү чи одоо ямар ядаргаатай юм бэ? Түрүүнээс хойш хүү хүү гэж хүү гэсээсэн хүүгээ чи гаргаад өглөө шүү дээ. Чи түрүүлээд өгч гин үү аа? Би гачи мэрэд байгаа чи. Тэр хүү чи биш юм уу? Чи хараач. Танай хүүхэд биш үү? Адилхан шал ондоо байгаа шүү дээ чи. Тэгээ юу гэж? Чи би ондоо хүүхэд манай хүүхэд аваад. Ондоо байхаараа яа тий? Юу ондоо байхаараа яа? Танай хүүхэд биш үү? Биш байна харин. Хүү. Би яаж мэдтiin? Маргааш авчрах юм аа үстэй. Авчирна. Өнөөдөр та аваа явчих. Маргааш ирээ холиос хэлгээ гарга. Юу яриад байгаа юм бэ? Би одоо айлын хүүхэд авч яваад гэртээ оруулж маргааш нь өө энэ миний хүүхэд байна гээд холиос л битгий гачин юм яриа. За мэдэхгүй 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 тэгвэл надад чамаас илүү их ажил байна. Энэ хэд улавчныхаа тооцоог яйдаа гэж. Ээ улавч цагсан хүүхэд яах нь өө? Би та нартай хариуцлага тооцсон шүү харин зүгээр. Хүй тооцохгүй чи. Тооцно харин. Хүй аав ээж вээ диди вээ диди вээ диди. За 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 за. За хэрэг. Өө наа хүүхэд яах чинь чи? Юу яах чинь гэж? Тэр наашаараа. Тэр биш л байгаа юм л та. Юу биш гэж? Миний хүүхэд биш байна. Юу биш таны хүүхэд байж дээ. За хэрэг. За одоо бүр юу ч хөө хоосоо хоцорлоо. Юу гэж байгаа юм бэ? Аль руу ав гэдээ авч. Түрүү ав гэж байхад авдаг газар байхгүй юу? Оргуугаас охинтой дээр гэж бүр охин багтад авах хэрэгтэй байсан. Чи ямар дэлгүүрт суугаад бараа зардаг хүн үү аа? Хөө ерөө уул авахгүй болж шиг хайш юм бэ? Би та нартай гараа өөрөө ярина шүү, би цагдаа дууд заа юу? Хайшин та нартай. Үу яана, энэ одоо ямар сүртэй амьтан бэ? Өөрөө хэдэн цагт ирсэн энэ одоо? За, яасан нөгөө авч яа. Үгүй өө юу болж байна? Яаж байгаа бэ хөөрхий амьтан ингэж тоглох юм? Яадаг вэ? Яадаг. Ганцаа хашрааж өгөхгүй бол угаасаа болохгүй байгаа маа. Яадаг. Яа. Одоо бүр гоё юм болно. Би сая өөрөөс пүүзийг модон дээр тохоод хүүхдийг гадаа газар хаячихсан. Яана ямар аймар. Зүгээр ээ, зүгээр. Аль ёстой нэр хатуу тоглоомтой юм аа. Яадаг юм бэ? Яадаг. Аав зүрх нь амаараа гарах гэсэн амьтан явж шүү. Баш ороод ир. За яасан юу шээ? Энэ хүүхдэд хариуцлага болоод гавч гавч юу алга болчих яаж? Үгүй гудал та тавч алга болоогүй. Хүүхэд бүтэн хүүхэд алга болчиход байна. Юу гэнэ? Хүүхэд алга болчиход байна. Хүүхдээ? Тийм би өглөө цэцэрлэгт өгсөн сая ирээд авахсан энийг авгаач байхгүй гэж сууж байгаа байхгүй юу? Чи ямар сонин юм бэ чи? Цавцны одоо ингэ гадаа гिचий. Юу гэнэ? Ахмад Баатар хүү сонсож байна уу? За сонсож сонсож байна. Энэ нэг нохой хүүхдийн гудал зуугаа явж байх юм. Нохой! Хөөш. Хүчил. Нохой. Нохой хүүхдийн гудал зуугаа явж гэж штэ. Юу хүч арай. Арай нохой эцэг биш байгаа та. Яана. Тэгэж заяа найж байгаа юм шиг өстө. Йоо тийм байж тийм байж. Чи арай ч нохой хүүхд идмээргүй юм даа. Хүүшээ хүй хүй тэр яах вэ? Түрүү чинь 7 хоногт хоёр охин алга болсон. Олдсон уу? Тэр чигээр олдохгүй байгаа штэ. Хайж байгаа юм уу? Бовэр бүр хайгаад бүр гудамжуудаар явсараа бүр хоолой бүр сөөч идэв штэ. Оо тэгээ сарын өмнө алга болсныг бондгор хүү яасан? Өө тэр олдохоос өгсөө. Хайгаад хайгаад сүүлдээ бүр уур өрөөд хэргийг бүр хаачихсан штэ. За бараг тэр л дээ. За сонсож байна. Өө өө Эрээлээр нэг хоёр хүүхэд аваад гарсан гэх юм. Манайхаас алга болсон юм биш үү? Харин тийм биш байгаа даа. Юу яриад байгаа юм бэ? Хүүхэд алга болоод байгаа юм. Болно штэ болж л байдаг штэ. Юу гэж байгаа ямар санаа зовоогүй болно штэ гэж сууж байгаа юм. Үгүй чи та өөрсдөө өөр хүүхэдгүй юм уу? Байна. Байна байна. Надад таван настай Халиулаа гэдэг охин байна. Алга болоод 14 хонож байна. Гэтэл дараа нэг ч хоног юу сүртэй чи. Сүрч ирээ чи 14 хоног алга болох заав уйлахгүй зүгээр яваад болоо л. Тийм штэ. Ер нь бол хүүхэд алга болно заа юу. Болсон хүүхэд бол эргэж олдоно гэж байхгүй. Хүй, хүй яач вэ? Хүй, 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 хүй сэрээрээ. Ой. Утаагшаа. Тоглосон юм аа, тоглосон. Бос. Бос. Тоглоод ах яа. Энд байна, энд байна, энд байна. Үу яа, миний хүү. Үгүй чи хайж. Хаашаа юм бэ та ч одоо? Наад хүүхдээ цагтлаа авчи л та. Манай эхнэр ч гэсэн бас харимаар биш их таримаар биш дээ. Айл айлын үлдэгдэл хүүхдүүдийг харсаар л орой хариад шүү дээ. Хаашаа бэ та чи идэр нөхөр хоёр юм уу? Тэгэлгүй ядаж бид нар ч бас амьдрал байд юм байгаа үстэй. За одоо хаширсан уу? Хаширлаа. Хүүхдээ цагтаа ирж авч байгаа юм байгаа үстэй. Тэгнэ тэгнэ би одоо өдөр 2 цаг тэрээд үүдэн чиг явчих. За бараг тэр зөв шүү. Хайраа. Өнөөдөр улавч шоогоотой юу? Өнөөдөр гайгүй шүү. За за болж. За баярлалаа. баярлалаа. За баяртай. За миний хүү баяртай. За маргааш цагтаа ирээрээ те. За цагтаа ирнэ. Би чи хайчваа. Чамайг гэж алга болчлоо гिचнээ хайваа юу. Аав нь маргаашнаас эхлээд цагт нь ирж авч за юу. Одоо явж хоёулаа дүүг нь авахгүй дүү чи яаж дээр газараа гिचж байгаа явъя.